Next Electronics компани сүүлийн 13 жилийн хугацаанд 30 мянган ширхэг тоос сорогчийг борлуулсан байна. Манайд дэлхийн зах зээлд тэргүүлэх байр суурь эзэлдэг Dyson, Bosch, LG, Samsung, Tefal, Philips зэргийн тоос сорогчноос гадна өөрсдийн хөгжүүлдэг Rotenza брендийн 7 брендийн 36 нэр төрлийн бүтээгдэхүүн борлуулагдаж байна. Олон төрлийн тоос сорогчноос сонголт хийхэд тань бид туслая. Тоос сорогчийг сонгон авахад хамгийн түрүүнд соролтын хүч чухал. Соролтын хүч нь тоос сорогчны хамгийн гол үзүүлэлт бөгөөд богино хугацаанд тоос шороог цэвэрлэхэд туслана. Моторын хүчин чадал өндөртэй тоос сорогчийн соролтын хүч нь өндөр байдаг. Харин соролтын хүч өндөртэй тоос сорогч нь эргээд цахилгаан зарцуулалт өндөр байдгийг анхаарна. Тоос сорогч нь хоёр төрлийн шүүлтүртэй байдаг. Нэг нь тухайн тоос сорогчны моторыг хамгаалах үүрэгтэй шүүлтүр. Хоёр дахь нь тухайн бохир агаарыг шүүх шүүлтүр гэсэн үг. Тухайн бохир агаарыг шүүх шүүлтүр маань таны эрүүл мэнд болон гэр ахуйн цэвэр цэмцгэр байдлыг хангахад оршино. Мөн тоос сорогчны дуу чимээг өөрийнхөө хэрэгцээнд тохируулан сонгоорой. Учир нь тоос сорогчны хүчин чадал өндөр байх тусмаа дуу чимээ ихээр гаргадаг. Та хэрвээ дуу чимээнд мэдрэг бол бага насны хүүхэдтэй байдаг бол тоос шороо цэвэрлэх үедээ дуу чимээ бага гаргадаг тоос сорогчийг сонгоорой. Тоосны савны багтаамжийг өөрийн хэрэгцээндээ нийцүүлэн сонгоорой. Тоос сорогчийн загвар дизайн онцлогоос хамаарч тоос сорогчийн хогийн савны багтаамж нь харилцан адилгүй байдаг. Хэрвээ та тоос сорогчоо ойр ойрхон цэвэрлэх боломжгүй эсвэл их хэмжээний зай талбайг нэг дор цэвэрлэх шаардлагатай байдаг бол том багтаамжтай тоос сорогчийг сонгоорой. Дэлхийн зах зээл дээрх өргөн сонголттой олон төрлийн брэндүүдээс худалдаалдаг Next Electronics компани танд аз жаргалыг хөтлөх технологийн түвшнийг түгээнэ.